студентийн нэг өдрийг харцгаая. Чихамар боллоо студент. Тэгээ ер нь бол энэ ингээл амар бужинжэдэг заа. Тэгээ хүмүүс нь өөртөө зөвшөөрөх юм бол би ингээд хэдхэн секундын бичлэг хийгээд тэгээ та нарт ерөөдөө харилцгаая. Монгол Японы имлэгийн нэг өдрийн жижиг хэсгээс. Тэр нь бол имлэг болгоо айгу өөр өдөг. Тухайн имлэгийн соёл, үйлчлэгийн арга барил, цаг ачаал гээд янз бүр байдаг хгүй. Тэгэхээр бүх имлэг яг юм гэсэн үг биш. Тэгээ өнөөдөр бас яг ачаал хэр ах нуу ингээд өдөр болгоно харилцан адилгүй байдаг. Тэгээд хамтдаа үйлчлэгийн нэг өдрийг харцгаая. За C6 нь болохоор үндсэндээ C3-аас 6-гийн орон Чихамар боллоо үзлэг бүх юм явдаг хгүй. Энэ дээр болохоор хаалгаан твтгэж байгаа хүмүүсийн үзлэг, шинжилгээ, за тэгээ сорьц, уян дуран, тэгээ төлөвлөгөөнүүд ер нь C6 дээр гардаг гэсэн үг. За C5-д нь болохоор сонсголын бичлэг хийгддэг. Энэ дээр хэдэг ер нь хвчлэн манай 2 дугаар курс болон багш нар маань энэ өрөөндөө сонсголын бичлэг хийждэг. За ер нь C3 болохоор үзлэг амплтаар хийгддэг. Энэ компьютер дээр юм шивээд үздэгээ эндээ игээд багаж танууд төхөөрөмж хэрэглэгдэх материалууд нь бүгдээрээ энд дэдэг гэсэн. За одоо энэ болохоор хамгийн гоё хэсэг. Энэ хэсэг ингээ шинжлэгдсэн. Тэгээд энэ дэсэн сандлаа ишээ тавиад энэ юм гоё ширээ сандалтай тэр буудын хэвээрээ ийм гоё цэцэг тавиад ийм гоё амралтын болонтой болсон. Тэгээ манай ажилчид тэрсэнэд бүгдээрээ эндээ ингээ амраад бас энэ дээгүү сүлжээ сайн барьдаг болохоор ишээ хаачж уцаар ирдэг. Нэгдүгээр зэрэг харахад ангийн шинжтэй залхуурын арын хуурай гэдэг утгатай. Зүүн талын байгаад тийм байна. Юу л алхуур битүү. Сандлаг нэлээ хөө шарахтай үүдэж зэрэг шарахтай. Хатсантай. Юм хийж байгаа. Доод жим бас ялгагдсан байна. Таашаа бол ерөнхий жим бүрэн хомлох болно. Таашаа нүсэлдэг болоороо. Амлтаар дээр үлдсэн чинь амар борож таашаа бууж байгаа. Үзлэг маань яг ингэж явагддаг. Зөвхөн C3 дээр амлтаар үзлэг гэх мэтчлэн ингээ хуваагдаад явчих. Тэгээд нэг даваа тал нь болохоор эрсдэл төвтэй надад санагцсан. 2 дугаар курсынх нь хвчлэн үзлэг, имчилгээ онцлогоо зөвлөгөөгөө ингээ төлөвлөждөг мэдээж багшаасаа асуугаад бүхэн маань ингээ төлөвлөд гарахтаа эргэлзээтэй хүмүүс байх юм бол ингээ хамт ярилцаад багш нараас айгуусан зөвлөгөө аваад имчилгээнээс асуугаад үзлэг энэ төр айгуу хийгддэг. Тэгээд 1-р курсынх нь ч гэсэн бүгд ингээ гар бие оролцоо хийгээ юмаа сураачдаг болохоор айгуу амар. Тэгээд дараа нь болохоор сургууль биш эмнэлгийн нөгөө нэг юм дотоод үдний хэсэг юмсээ давхруудаар бас амжилт танилцуулъя гэж бодож байна. Өглөөр нь 8:20-оос 16:20 4:20 хүртэл бүх үзлэг явагдаад ингээд эмнэлэг хаалга харчдаг. Тэр нас айгүй гоё бүгдээр ирж тарах боломжтой. Төвжирлээс өмнө бас харчин.
энд ингээ хамаагүй бичлэг хийхэд аягүй хэцүү байдаг өмнө яг ирсэн. Нэгт ер нь бичлэгэнд ороод ингээд яриад явах хүн бол аягүй ховор, хоёрдугаарт өөрсдийнхөө зөвшөөрлөгөө хамаагүй дүрсэн юмч болохгүй, гуравдугаарт өвчтнүүд байгаа учраас яг тэр нэг хүмүүсийн царайг бас гаргахад аягүй тохиромжгүй. Тэгээд дөрөвдүгээрт угаасаа ер нь тухтай яг бүх юм бичлэг хийж юусэн амжихгүй яг өөрсдийнхөө уртыг хийгээл явж итэл яачдаг. Үзлгүүд ингээл араасаа орол аягүй завгүй яваад өдөр хоног дуусчдаг. Тэгээд цааны цагтаа ээлжлэл бүгдээр ингээ ороод явдаг. За үзлэг минь дуслаа, хичээл минь дуслаа, дадлага минь дуслаа. Гэтэ би өнөөдөр өснөрөө бодог байхгүй юу? Рацаачтай. Тэг бүр тийм амартай ингээд мөрөө бодаагүй ирнэ. Бичлэг хийгээл тэгэл ойр үед гинт над дээр амар бутаг гараад хэцүү байлаа. За. Бай бай.